Сайн мэцгаана уу, Руна ТV сувгата тавтай морилцгаано уу. Өнөөдөр би та бүхэнд ярьж өгөх гээд Хавайд гарсан нэгэн хэргийг бэлдлээ. 2024 оны 3 сарын 30-ны өглөө 08 цаг 34 минутанд Хавайн Ооху арал Маноа дүүргийн нэгэн байшингаас цагдаагийн газарт яралтай дуудлага ирдэг. Дуудлага өгсөн хүн нь тэр байранд нэг өрөөг нь түрээслэж суудаг Айрин гэдэг эмэгтэй байсан. Тэр айж чичирсэн хоолоогоор манай байшин дотор шүн маш их орилох дуу чимээ гарсан. Хаалганы завсраар хальт харсан чинь маш их цус харагдаж байна. Магадгүй хүн өгсөн байх, яаралтай ирнэ үү гэж хэлсэн. Цагдаа нар бол дуудлагыг аваад шууд л тэр газар руу очиод гаднаас нь байрны цонх хаалгыг нь шалгаж үзтэл бүгд бүрэн төгжигдсэн байсан. Гадна орчинд нь бас с ิจ гтэй хөдөлгөөнтэй тийм зүйл юус анзаарагдаагүй учраас цагдаа нар хаалгыг нь нэлээд удаан тогшиж байгаад буцацгаасан. Яг тухайн үед болохоор дуудлага өгсөн эмэгтэй бас хаалга тайлж өгөөгүй. Гэвч цагдаа нарыг буцаад удаагүй байхад буюу 09 цаг 15 минутанд Айрин дахин залгаад өөрөө цонхоор гарч гадаа гарснаа хэлээд цагдаа нарыг хурж ирэхийг гуйдаг. Ингээд цагдаа нар бол мэдээж буцаад яарад очисон. Тэгэхэд Айрины хэлснээр бол шөнө 2 цаг 30 минутын үед байшин доторх зүг бүрээс маш чанга орилдох дуу гарсан. Тэр айсандаа өрөөгөө төгжээд амьсгалынхаа чимээг хүртэл дарах гэж амаа гараараа таглан өглөө болтол хөдөлж чадахгүй хүлээсэн. Өглөө нам жим боломгцсон хаалганы завсраар хальт хартал цус харагдсан. Тэгээд айсандаа болоод цонхоор бууж дуудлага өгсөн гэж хэлсэн. Цагдаа нар ойр хавийн айлуудаас нь бас очиж мэдээж асуусан. Тэгэхэд болохоро хуршүүд нь бол ямар ч тийм орилдох дуу чимээ сонсоогүй, зөвхөн Айрин л сонссон байсан. Ингээд цагдаа нар бол байрны хаалгыг нь эвдээд ороход цусны эвгүй өнөр хамар цоргиж зочны өрөөнд байшингийн эзэн Ферис Ода баруун гартаа галтгооны хутга гагчсан цусанд хутгалдан унсан байсан. Өрөөнүүдийг нь орж шалгахад том охин Сакураку хөл цээжин тус газруудаа хутгалуулсан шархтай амьсгал хураасан 12 настай хүү Орион нь цээжиндээ гүн шархтай орон дээр мөн амьсгал хураасан эхнэр Наоко 48 настай бага охин Нана 10 настай байсан. Тэр хоёрын хувьд болохоор цусаар будагдсан өөрсдийнхөө орны хажууд зэрэгцээд хөвтөж байсан. Гэр доторх хаалга цонхон дээр бол ямар ч эвдрэл хүч хэргэлсэн гаднаас хүн орж ирсэн байх магадлалтай уул мөрүүд юусоо байгаагүй. Мөн бэлэн мөнгө үнэт эдлэл зэрэг нь бол бүгдээрээ яг байр байрандаа байж исэн. Тэгэхээр энэ хэрэг бол дээрэм тонуул биш. Яг энэ байрыг мэддэг, энэ хүмүүсийг мэддэг танил хүн үйлдсэн байх магадлалтай гэж цагдаа нар бол анхны с ิจ ийг тавьсан. Мөрдөн байцаагчид хэрэг болж өнгөрсөн хугацааг бол шөнийн 2 цагаас 2 цаг 30 минут хавцаа гэж тэмдэглэсэн. Тэгээ энэ нь болохоор нөгөө өглөөний дуудлага өгсөн Айрины хэлсэн 2 цаг 30 минутын орчмоос эхэлж хүмүүсийн хашгиралдах чимээг сонссон гэсэн мэдүүлэгтэй бол яг таарж байгаа. За ингээ амиа алдсан Ферис Ода гэдэг хүн хэн байсан бэ гэхээр Хавайд амьдардаг 46 настай физик эмчилгээний эмч хийдэг South King Street клиникийг өөрөө байгуулад тэгээ тэндээ эмчээр ажилладаг байсан. Тэр болохоор эхнэр Наоко, хүүхдүүд болох Сакураку 17 настай, Орион 12 настай, Нана 10 настай ингээд амбууд тавлаа амьдардаг байсан байгаа. Тэгээ эхнэр нь болохоор хүүхдүүдээ харангаа нөхрийнхөө ажилд хаяа тусалдаг байсан. За тэдний оршин суудаг байсан байшин нь болохоор цагаан хашаатай 4 өрөөтэй тийм байшин байсан. 2013 онд 1 сая $1 худалдаж авсан байсан. Ферис Одагийн зан төрх нь болохоор эдэлдэг, ажилсаг, өглөө болгон өглөөний 5 цагт босч хүүхдүүдийнхаа өглөөний хоол, үдийн цайг нь бэлдэж тавьдаг маш халамжтай аав байсан. Тэгээ цагдаа нар болохоор хаалга цонхон дээр ямар ч эвдрэл уул мөрүүд юусоо байхгүй байсан учраас ер нь бол хэрэгтэн дотроосоо байж магадгүй гэж ер нь бол үзээд Айриныг нэлээд сэжиглэж исэн. Гэхдээ Айрин бол 5-5 хүнийг эмгтээ ганцаараа тэгж амь насыг нь хутгаар бүрлгэнэ гэж бол боломжгүй гэж цагдаа нараас үзчихсэн. За тэгээ цагдаа нар болохоор гэрийн эзэн буюу Ферисийн өнгөрсөн амьдралыг ингээд судлаж үзсэн. Тэгэхээр тэр багаасаа л ээлдэг, хичээнгүй хүүхэд байжгаад насан туршид физик эмчилгээний клиник нээж их нэртэйгээ хамт хөдөлмөрлөн 3 хүүхдээ өсгөж байсан. 2013 онд Манод 4 өрөө байшин худалдаж аваад аз жаргалтай амьдарч байсан. Гэвч яг 2020 он болж цар тахлын жилүүд эхлэн түүний бизнес нь бол
уруудаж эхэлсэн. Үйлчлүүлэгчид нь тасарч орлого нь үндсэндээ зогсож түрээс зээл татварын дарамт нуруунд дээр новорч эхэлсэн. Түрээс зээлийн $2,500 сар болгон төлдөг байсан боловч энэ үеэс эхлээд төлөх боломжгүй болж эхэлсэн. 2021 оны 3 сард барилгын эзэнтэй $90,000 түрээсийн маргаантай байгаад тэр хэрэг нь шүүхэд очоод 2021 оны 12 сард шийдэгдэн $53,000 барилгын эзэнд төлж энэ хэрэг хаагдчихсан. Мөн 23 оны 3 сард татвараа удаан төлөөгүйгээс болоод өмч хураалт явагдсан. 2024 онд машин, гүйлтийн зам гэх мэтчлэн мөнгө олж болох маш олон зүйлсүүдэд зарсан. Тэгээ ингэсэн ч гэсэндээ мэдээж бол яг амьдрал нь сайжраагүй. Тэгээ сүүлдээ бол өөрөө бүр Uber буюу таксины жолооч хийж эхэлсэн байсан. Хөршүүдийн хэлж байгаагаар болохоор сүүлийн 1 жил бол Феррис баяр ёслолоор байшингаа чимхээ болсон. Түүний инээмсэглэлхэн ч гэсэндээ баг харагдхаа болсон. Өмнө нь бол баяр ёслолд маш их ач холбогдол өгөөд байрныхаа гадна талыг маш гоё чимгэлдэг байсан. Бас таарлт толгондоо инээмсэглсэн тийм аз жаргалтай харагддаг байсан боловч тийм байхаа болсон гэж хөршүүд нь ярьж исэн. Наокогийн найз болохоор байраа зараад тэгээд өөрийнх нь эцэг гэх юм байшин том болохоор тэнд бөөндөө хамтдаа амьдрах тийм санал тавьсан ч гэсэндээ Феррис бол бардам зангаасаа болоод энэ саналыг нь хүлээж аваагүй татгалцсан. Мөн төрөл садна нь Феррисийг татварын улирал ойртох тусам татвараа төлж чадахгүй магадгүй би шоронд орох байхаа гэсэн маш их айцтай байсан тухай нь ярьсан. Бас хамаатан садандаа би хэрвээ шоронд орчих юм бол надгүйгээр гэр бүлийнхэн маань юусэн амьдрч чадахгүй. Тэгэхээр би хэрвээ үхээр болох юм бол тэднэрийг дагуулад явнаа гэсэн тийм маш аимшигтай өгнүүдийг бас хэлж исэн гэдгийг нь хүмүүс мөрдөгчдөд хэлж исэн. За ингээд мөрдөгчд болохоор мөрдөн байцаалтаа явуулах явцдаа Феррисийн утаснаас буу худалдаж авах гэсэн оролдлого гаргаж исэн уул мөрийг олсон. Мөн Наоко буюу эхнэрлүүгээ би цаашид тисэж твчиж чадахгүй нэ. Чи санаа зовлтгүй. Би та хэдийг бүгдийг чинь дагуулад явна гэсэн мессеж хүртэл бичсэн байсан нь илэрсэн. Тэгэхээр ер нь бол эдний амьдрал бол бүр маш хүнд байдалд орсон байсан. Сэтгэл санааны хувьд бол үнэхээр тийм хүнд байдалтай байсан гэдг нь харагдчихсэн. За тэгээд амиа алдсан хүмүүсийг задлан шинжилгээ хийхэд Феррисээс бусад 4 хохирогч буюу Наоко, Сакурако, Орион, Нана гэх эхнэр 3 хүүхдээс нь болохоор бүгд өөрсдийнхөө биеийг хамгаалах гэсэн тийм хамгаалалтын шарах соргиуд бол илэрсэн. Тэгэхээр амьд байгаа утга далааж байгаа хүний өдөөс бол нэлээд тэмцэлсэн гэдгийг нь бол харуулсан. За тий хэргийн газраас олдсон цор ганц зэвсэг нь болохоор Феррисийн баруун гартаа барьчихсан байсан галтгооны утгал байсан. Тэгээ энэ утганаас бол эхнэр болоод хүүхдүүдийнх нь ДНХ илэрсэн. Хэдий байшны хувьд болохоор хаалга цонх нь ямар ч эвдрэлгүй гадны хадлага автсан байх ямар ч тийм нөхцөл харагдаагүй. Мөн гадны хүний хурууныхээ мөр ерөөсөө илрээгүй бэлэн мөнгө үнд зүйлсэн ч гэсэндээ байр байрандаа байсан. Тэгэхээр ер нь бол эдгээр бүх баримт нотолгоонууд нь гэр бүлийн дотор болсон аллах мөн амиа хорлолт байх магадлалтай гэж харуулсан байгаа. За тэгээд шүүх шинжилгээний хүрээлэнгээс бол сэтгэл зүйн дарамт тэгээд ер нь буу худалдаж авах гэсэн оролдлого, мессеж гэх мэтчлэн баримтуудад нь суурлаад Феррис одоо эхнэр 3 хүүхдээ хөнөөгөөд өөрийгөө хорлсон. Энэ хэрэг нь 2000 оноос хойш Хавайд бүртгэгдсэн хамгийн олон хүн амь өргөцсөн хүн амны хэрэг гэж тэмдэглэгдсэн. Гэхдээ болохоор зарим хүмүүс болвол тэр Айрон гэдэг өрөөг нь түрээсэлж амьдарч исэн эмэгтэйг бас сэжиглэж байгаа хүмүүс байсан. Гэхдээ яг тэр мөрдлөгийн шинжилгээ мөрдлөгөөр бол ямар ч Айрон тэр хэрэгт холбоотой гэсэн уул мөр ерөөсөө илрээгүй. Айрон бол зүгээр тэр чимээг сонссон. Тэгээд айснаасаа олоод тэр өрөөсөө гарахгүй байсараагаад өглөө болгоод цагдаад дуудлага өгсөн гэдэг нь бол ер нь баталгаач. Хэрвээ хаалга онгоолгоод гарах юм бол магадгүй өөрөө бас алуулах магадлалтай байсан байх гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн та бүхэнд бэлтгэж хүргэсэн хэрэг маань энд хүрээд өндөрлөж гин. Тэгээд та бүхэн бас юу гэж бодож гин? Комент хэсэгт сэтгэлээ бичиж үлдээгээрэй. За тэгээд миний хувьд аав нь болохоор анханасаа яг гэр бүлийнхаа бүх зүйлийг зохицуулж санхүүгээ ингээд барьж авдаг байжгаад тэгээд яг энэ нь өөрийнх нь удирдлаганаас гараад ямар ч үр зээлээ төлж чадах боломжгүй боломгцоо. Ер нь бол үхээс өөр сонголтгүй гэж бодсон. Тэгээд эхнэр хүүхдүүд нь өөрийнх нь үгээр өөрийг нь харж амьдардаг байсан болохоор энэ хүмүүсийг бол өөрийнхөө өмчгээ бодчихсон тустай хүн гэж харж чадахгүй. Тэгээд өөрөө өгөх юм бол энэ хүмүүсийг ч гэсэн хамт дагуулад өөхөх хэрэгтэй. Надгүйгээр бол энэ хүмүүс амьдарч чадахгүй гэж буруу бодоод тэгээ бүхэл бүтэн 4 хүний амь насыг хөнөөгөөд өөрийнхөө амийг хорлсон гэж бол харагдсан. Тэгээд энэ бол үнэхээр аимшигтай байгаа. Тэгээд өөрөө хэдийгээр энэ бүх зүйлээ давж чадахгүй гэж бодсон ч гэсэндээ эхнэртэйгээ ярилцах ч юм уу
өөр бол мөнгө олоод энэ бүх асуудлуудаа шийдвэрлэх маш олон арга байсан байх гэж бодож байна. За үнэхээр аргагүй болоод мухарсан ч гэсэндээ хүүхдүүд болоод эхнэр нь бол өөрөөс нь тустай хүн гэдгийг ойлгоод тэгээд тэр хүмүүсийг бол амь насанд хөнөөх ёсгүй байсан байхаа гэж бодож байна. Тэгээд нэг хүний буруу бодлоос болоод бүхэл 4 хүний амнаас алагдсан маш харамсалтай, гунигтай, эмгэнэлтэй ийм хэрэг байлаа. За ингээд та бүхэн сувг дээрээ subscribe like дарж амжаагүй байгаа бол subscribe болоод like дараад сувгаа дэмжээд өгөөрэй. За ингээд өнөөдөр бас миний бэлдсэн дугаарыг сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Удахгүй эргээд дараагийн дугаараар уулзцгаая.